Хануухан эрдэндээ эрт цэргийн баярын мэндийг хүргэе гэж гэргийгээс нь улам дөрвөн сайхан хүү Тэмүүчин, Тэмүүлэн, Тэнүүн, Тэлүүн өндөр бихэн зүгээс гэсэн хүндэтгэл илгээснийг зориулахаар аавтан Хангаа гэснийг зориулъя байна уу? Байна. За, сайн байна уу? Сайхан хуржиж байна уу? За. За, Ууган Эрдэнэ мөн үү? Тийм ээ. За, танд юуны өмнө Монгол цэргийн өдөр орчин цагийн зэвсэгт хүчин үүсгэн байгуулагдсны түүхэн яруу алдарт 104 жилийн гал цогтой халуун баярын мэндийг хүргэе. За. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс таньтайгаа холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? За, тэгэлгүй яах вэ? Хангар сайхан өвөөгийн баяр, халамжит дулаан аавуудын баяр, хатан зоригт эрчүүдийн баяр, хайр булаасан залуусын баяр, хатуу хорвоогийн номон таавыг, халамжит бүсгүйн хайр нь таавыг, энхрийн үрсийнхэн бахархал нь таавыг, энэ улсынхаа эзэн нь таавыг, эргэм сайхан ариун тангарагтай хүн ардынхаа аюулгүй манаанд үргэлж нүд цавцалгүй зогсох өргөсөн тангарандаан үнэнч эрхэмсэг гэр бүлийнхэн Монголынхоо бахархал, онцгой байдлын эрхэмсэг бахархал чамдаа энэ хорвоогийн дэлгэр бүхнийг хүсч ханьдаа аавдаа эр цэргийн баярын мэндийг хүргэе. Хязгааргүй ихээр хайртай уурлуулж гомдоож байсан бол уучлаарай гэж хүндэтгэсэн гэргийгээс нь мөн аавынхаа ажил үйлсээр дандаа бахархаж ааваараа бахархаж явдаг шүү. Аав минь та бидний шүтээн гэж таны үргэлжлэл дөрвөн сайхан хүү Тэмүүчин, Тэмүүлэн, Тэнүүн, Тэлмүүн нараас нь аавдаа эр цэргийн баярын мэнд хүргэе гэсэн мэндчилгээг зориулжээ. Баярлалаа. За, тэгээд энэ л энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдаад үлдэж байгаа. Та тэгэхээр хайртай гэргийдээ дөрвөн сайхан дүүрэн бэлэг хүүдээ зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. Хайртай энд баярлалаа. Хайртай шүү. Дөрвөн сайхан үгээр бахархаж явдаг шүү. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд танд минь нэгэн сайхан дуун цацлыг өргөн мэлаач байна. Утсаас халгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За, баярлалаа. За, хайртай ханьдаа эр цэргийн баярын мэндийг хүргэе. Хайртай шүү бид таваас нь хослон жаргах хувь тавилангаар хонгор чамтайгаан би учирсан. Хоёр биендээ ижилдэн дассаар хоц баган шиг амьдралыг үрлсэн. Түүтэжгүй чаг нуруундаа үүрсэн. Түшиг тулгуур болсон хань минь нэгэн биений минь нөгөө тал нэгэн насны үнэнч хань чамдаа эр цэргийн баярын мэндийг хүргэе. Чиний минь үеэс агуу, чи минь агуу, чи минь энэ хорвоогийн хамгийн сайхан хань, хамгийн сайн аав шүү. Хангар эрхэм миний бидний Монголын бахархал минь. Хань минь амьсгалах амьд явах шалтгаан минь, амьдрах амьдралд итгэх шалтгаан минь, эрчлэх энэрэл хайрын шалтгаан минь, тулах цаг минь туулах цаг хугацаа минь, утга учир минь ухааны цаг хугацаа минь, зовлонгоос харамлаж зоргоор тэтгэгч хань минь, хайраар аргадаж жаргалт хөдлөгч хань минь, чинийхэн хайр энэрэл халуун тэврэлтэнд чинь тайтгарна хайрын тэнгид хань минь, чинийхэн дэргэд сэтгэл минь амар амгалангаар халигж нүд минь аз жаргалаар гэрэлтэнэ ухааны дээд хань минь чамдан хамаг бүхнээс илүү хайртай. Чи миний гэр бүлийнхэн дөрвөн сайхан хүүгийнхэн дэндүү эрхэм бахархал. Онцгойлон энэ цагийн эрхэг дайчдаа. Өргөсөн тангарагтан үнэнч өөдөн дээшээ цогхийморта эрхэм таны яруу алдар, таны Багахан тулан бүрэлдэхүүний яруу алдар мөнхөд бадар тугай. Өссөн бие нэрвэл эргэлсэн ажилдаа манлайж асаасан галынхан дүл бадамлан дүрэлзэж амьдрах орчин мөнхөд аз жаргалаар бялхан цалгиж байх болтугай. Дурсамж дүүрэн сайхан баярлаараа, баяртай. За, сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн мэлаасан гэргийд нь улам хөрөст нь гэгээн тансаг жаргал дүүрэн бүхнийг эрхэмлэн ерөөн хүсье.